Эрдэнэ үйлдвэрийн хөдөө явуулгаас жилд 100,000 тонн катодын цэвэр цэс үйлдвэрлэх хүчин чадалтай ачигдэгт компани нэлтээлээ. Европын стандартын сүлжээний үеийн техник технологиор тоноглогдсон орчин үеийн гидрометаллургийн тус үйлдвэрийн бүтээгдэхүүн Лондонгийн металлын биржийн А зэрэглэлийн шаардлагыг бүрэн хангажээ. Шинэ үйлдвэр нь SX EVE технологиор үйл ажиллагаа явуулдаг. Энэ технологийн дэлхийд даяар 1980-аад оноос эрчимтэй хөгжсөн эрчим хүчинд хамгийн хэмнэлттэй технологид тооцогддог. Дэлхий дээр үйлдвэрлэгдэж байгаа бүх зэсний 20% ийм аргаар үйлдвэрлэдэг байна. Ачигдэгт компаний хувьд 56,000 тонн хүдрийн нөөцтэй жилд улсад оруулах ашгаа 16.6 тэрбум төгрөг байхаар тооцж байна. Сингэж байгаа нэмээ өртгөн жишээлбэл зэсийг 8,000 долллараар зардаг бол за гадуур зэсийг жишээл 1 тонны 12,000 долллараар зарж ирэхэд энэний зэрүүл монголчуудын амьдрал дээр үлдчихэж байгаа. Тэгээд маш сайн чанартай олон улсын стандартын шаардлагыг хангасан бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа юм. Одоо төрөөс батлсан эрдэс бодлогын салбар төрөөс баримтлахаа бодлогын баримтчиг засгийн газрын мөрийн хөтөлбөр тусгагдсан нэмүү өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэх 2 дугаар экспортын чиглэлийн бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх өндөр технологиг Монгол улсад нутагшуулах гэсэн энэ зорилтуудыг хэрэгжүүлсэн одоо ирээдүйд чиглэсэн бас үйл ажиллагааны эхлэл гэж үзэж байгаа. Энэ үйлдвэрийг байгуулснараа 200 гаруй ажлын байр бий боллоо. Эрдэнэ үйлдвэр өөрөө 60,000 төгрөгтэй хоёр охин компани байна. Дээрэс нь одоо 3 ийм хамтарсан жижиг компани байж байгаа. Эрдэм мэн байна. Шим технологи байна. Одоо ачтигт болж байна. Энэ компаниудад охин компани хамтарсан үйлдвэрүүдийн 600 гаруй хүн ажлын байртай боллоо шүү дээ. Тэгэхээр энэ бол Эрдэнэ үйлдвэрээс бас энэ нийгмийнхаа өмнө хүлээсэн бас нэг том хариуцлага, том одоо өгөөж юма гэдэг нь харж байгаа. Ачитект компани 6-р сарын 25-наас үйл ажиллагаагаа эхлүүлж 7 сарын 10-нд анхны бүтээгдэхүүнээ гаргажээ. Одоогийн байдлаар техник технологи үйлдвэрлэлийн процессыг жигдрүүлээд явж байна. Ижил төстэй үйлдвэрийн хувьд Америк нэгдсэн улсын хөрөнгө оруулалттай эрдмийн үйлдвэр мөн авалгаас эсэлсэн хүдрийг сорчлон авч дээрх технологиор жилд 2503 тонн зис боловсруулдаг. Тэгвэл Ачитект компани ирээдүйд эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэхээр зорж байна.